Тэ миний хөө ийшээ сууч битээ. Хүмүүс. Тэ зүгээр. Цаасан бацаа нуу манахан. Бид хоёр хоёр дахь өдөр болгон шинэ бичлэг оруулж байна гэж амстайхаа дагав. Энэ талаар бас шинэ бичлэг оруулж байна. Тэ би бодсон байхгүй юу? Бид хоёр өгөн ингэ төлөвлөгөөтэй нэг тим бичлэгүүд хийгээд ингэ ятсан байгаа. Одоо зооцсон гэх юм уу? Тэгсэн энэ бичлэгийг бүтэн сайн хийгдчихин. Монгоо. Би сая гинт бичлэг үдчихсэн аа. Ийм бичлэг хий гэж бодлоо. Хэдэж хийхгүй гэж бодлоо гэсэн бичлэг. Тэг бид хоёр ингэ гинт хийж байгаа болохоор зэрэг амар бэлтгэлгүй байгаа заа. Тэгтээ миний жоохон. Тэгээ гинт хийж байгаа болохоор нэг жоохон бэлтгэлгүй байгаа. Тэгтээ бэлтгэлгүй байсан барыг энэ бэлчлэг дээр илүү гоё байх бах гэж бодоод What's in my bag гэдэг бичлэг хийчих юм. Би бол ерөөсө цүнхэ ингэж тодорхой нэг нэг өнгөч яг авч явдаг шгэ алийж явах зүгээр одоо. Авч явдаг шгэ яатсан байгаа. Яг энэ чигээр нь ингэж харуулна. Миний охин бас цүнхэ хийх хэрэгтэй л хац үгүй. Тэр зүр юу байдаг. Тэр чинь харуул. Хүмүүс бас сонирн байж магадгүй шүү дээ. Би тэ. За, яг тэр чигээр нь өдр. Эсвэл би яваад шүү. Чи сууч. Сууч аа сууч. Нингс хийх үү ээч. За би нэмгогийн зүгэг аваад ирсэн. Эхлээ миний за эхлээ ээж нь эхлэе за. Нэг би нэг имерхүү цүнх үүрч явдаг нэг юм хажуу талаараа ингэж үүрдэг цүнх хөвчлэн үүрдэг. Тэгээд нэг тийм том биш. Тэгээд дотор нь ингэж нэг ямар тийм амдэрлаа авч явахааргүй цүнхнүүд байдаг. Эмэгтэй хүнийг бодох юм бол харцангуй жижиг цүнхтэй байдаг. Нэг хүнтэй цүнх бол биш. Мангогийн цүнх мөгөл баг. За чи эсвэл минийхээ уух уу? Тий. За тий. За эхлээд энэ юм байна. Юу юм надад чинь тий? Таблет. А за энэ болохоор зэрэг юу аа? Ибупрофен. Окей, тэрч. За энэ болохоор зэрэг энэ чиний л хийсэн хари байг бол би хогийн цүнхэн дотор л хийсэн байгаа зү. А чи аа, миний нүдний тус аргуур байна. Нүдний нөгөө нэг линз минь зүгхтэй амар хэрэг болтон. За, болт гарч ирж байна. Энд дахиад юу ч нөгөө нэг юм гаргаж тавьсан баг. Маш тус юм уртлээс гэн. Тадаа! Минь дотор байгаа яг уу. За, эхлээд болохоор картнууд тийм мөнгнүүд байгаа. Ада хоёрдугт нь нөгөө нэг зоосон мөнгнүүд нь байхгүй өнөөдөр юм аах гэж зоосон мөнгнүүдээ бүгд ашиглацсан. Энэ зоосон мөнгнүүд байна хаста. Оо тийм над бол чинь. Энэ манай ажлын төхөр байна. Энэ гээд энэ Монгол ахс ут. Монгол юу? Аа за энийг харуул чи нэрээ. Оо энийг би нэг хин өнгөрсөн 10 хэдэн он очихдоо хэлээ. Чамаа авах гэж очихдоо гэдэг чинь 3 жилийн өмнө очихдоо ийм уут авсан юм. Ингээл үүрээд явж байхад хүмүүс амар хардаг байхгүй Монголиа гэж энэ төр гэсэн. Тэгээ дэлгүүр мэлгүүр орохтой нөгөө юун тор пластик тор бэржсэнээс ийм их тор дотор юм аяга авчихаар амар амар идэв. За чихвч. За чихвч бай. Энэ бол Биас заримдаас ашигддаг. Тий. Бага. Оо надад ч юм уу. Ажлаас өгсөн карт. Манай ажлынхаа юм. Карт өгсөн тэрэн цог дотор явчих. Масак. Эти маск. Аа. Тийм зайшгүй зүрхтэй газруудад зүүж байгаа болохоор зэрэг ээж яна юу хэрэгтэй тэрэг ахил байна өөр байна тос гарын тос окей атал хараа юу атал штэ тэ гариндаа барьсан байгаа рэн штэ тий штэ атал таагаа за та чадвал subscribe дараарай тэгээ лайк яагаад лайк яваадсэн шүү дээ тий тэгэл subscribe дараарай тэгээ болохоор ямар их юм ярьдгийг окей юу окей ахад 1 2 3 гэж яа тэгээ болохоор харуул ли да 1 2 3 Өти чихэр хэрэгтэй штэ эн чинь бас нэг заримдаа тэгээ дотор мөхө өргөч юм уу? Зүндэй хийчихсэн шээ сав тэнд бол гараад кинод жаг. Тий ята чи бид энэ хая чихэр дээр үлдэж чи. Дусчих жоо. Дусна. За за. What's in my bag? Тон ол дусчих шүү. Тасны хүмүүс болохоор юм чихэрнүүд аваад байсан. Аа, хүмүүс хүмүүс дээр
Юу нэг бүх мөнгө тантай өгч өгнө. Окей. За, за миний цүнхний юм их үү? Би болохоор зэнийг тийм юу гэдэг пудр мудр ч юм уу тиймэрхүү юм нэг авчихдаг юм. Ягаад ч юм маск зүхээр зэрэг амар нүур бодох шаардлага болсон болохоор бодог нэг авчих байл зөв өглөө нэг шаардлагатай бол бодож байл. Яг энэ цаас миний сургалтаа хийх үү? Тийм хайр байхгүй чи сайн миний бүх юм гаргаж байна. Я намгагийн цүнх. Би ер нь бол хүүхдтэйгээ цүнхийг нэг амар шалгаад байдг юм аа. Бүр нэг байж байгаа л нэг гинти шалгалсан байх хаяа хийдин те. Юу авч яваад энэ чи ягаад энэ цүнх чи ингээ хүндрээд байна гээл. Тэгээ манай хүүхд хэрэгтэй ирэхгүй байх юм авч ирдэг. Гэхдээ та нарт бас сонирн байж магадгүй. За энэ уртлын хэсэгт нь байгаа юмнуудыг харцгаая. Ийж авах ус. Түсгэж чадсан. Түр болохоор миний юунд байгаа? Миний шилэндэр байгаа. Өнөө хөмсдөг цүнх хийгээрэй ш. За уртлын хэсэгт нь багх юм байна. Ол хэсэгт нь юу аа гэдэг харъя. Тийә. Манай хүүхдийн пенал байна. Окей, дотор л өөрөө. Бүр хэвэр юм аа хайж. Бинт гар бүр энд. Чи ямаа миний өх юм юм юу аа? Зар би ахаар хичээл дээр яваад заримдаа яадгүй уучлаарай. За. Ээчи. За, палмасчууд нь байна. Ээчи. Чи би чамраа яг удаа чүүхтэж оддог гэсэн шин. Бэ энэ за хари жоха байна. Үстэ шүү. Юу жахгүй штий вэ? Хари жоха. Эм гормон тинас ээч нь юу? Би болохоор юм. Би болохоор нэг юм аашхайм болохоор удаа хаби тань байна. Тан кан их лайт аашнайн. Та ийм юм хийсэн байна. За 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 за. За ерөөхдөө нэг юм ирэх үү. Оо за энэ манай хүүхдийн өдөр хичээлдээ нөгөө нэг идэх юм авч явдаг савн байна. Энэ юуны хичээлээ? Математикийнхаа дэвтэр нэ. Яа энэ нэг юм хавтас байна уу? Хавтас иш иви иви. Энэ юм дээ иви иви. За энэ дэвтэр байна. Энэ юу дэвтэр вэ? Хавс гам хавс. За даалгавраа бичдэг дэвтэр нэ. Тэдгээр хуудсны тэд мэд гэж манай хөх дээр нь тэмдэглэж бичдэг юм шиг байна. Матаар. Математикийн дэвтэр нэ. Чи амар тайван байна тий. Зүгт дээр чинь нэг тийм хөл бос юм бол гач ирэхгүй юм уу тий? Аа. Бас нэг юм дэвтэр. Гарч ийм шлахур зэрэг. Скваб уу. Аа нөгөө нэг төрсөн өдөр манай хөхний төрсөн өдөр өгсөн. Амар ингээ зүгээр цаасан дэвч өгсөн тий дээ. Зарим нь болохоор зэрэг бүр юм гараар хийсэн юм юм урилга морилга явуулт юм болохоор бичсэн байх. Sorry mama. Sorry mama гэн. Энэ яасан юм бэ? Биний өөдөө sorry хэлэхээр хийх гэж л гадаа sorry гэсэн. Зүгээр буруу юм хийгээд билэн үү? Ямар нэгэн буруу юм хийгээд таацаа ээж дуушлахгүй ч ингэж билэн үү гэдэг юм байна. Миний хүүхдүүд ингэж хийх юм бол пенал дотор хий за. Окей. Тийм цэцгэн. Sorry mama. Тэгээд. Ариун цэвэрт болоо тийм чинь 10 оноос 8 оноо өглөө. Би 8 оноо. Би нэг оноо амжаад. Сохой байх хэвчээ. За за за. За нэг иймэрхүү юм дотроо цүгэн дотроо бит хоёр агуулж авдаг хүмүүс юм байна аа. Тэгээд. Sorry mama. Энэ бол бас классик сонголт байлаа. Бүр буруу юм гээд хитэж билэн. Тэг гол нь тэгээч нэг уучлалт юм уу? Sorry mama. Тий, яа яа гэдэг бичлэг дуусгая. Sorry mama. За тэгээд хоёрын нэг юм сонин бичлэгийг үтсэн баярлаа. Бас тийм герман сургууль сурч байгаа хүүхдийн төгөөд магадгүй юу яхан гэж сонирхож үзсэн хүмүүс бас байхыг үүсэхгүй. А тэрнээс ширхэхэд нэг юм хөвчлөг бол зөндөө байдаг. Тэгэл хүмүүсийн төгөөд төрч янз янз юм гарч ирдэг шүү дээ. Бит хоёр харцсангүй шалгалтанд гайгүй дуусах шиг бол. Байж байгаа нэ. Стоп ма. Хөвчлөг болохоор харж байгаа дээ шүү дээ тий. Тэр болохоор шүү дээ тий. Бас юм картигэр юм зоо. Эч энэ дээр зүйл аваад тэр нэг юм буруу юм чи. Sorry papa. Sorry mama. Окей, тагийн дараачийн 2 дахь өдөр хүртэл тий. Дараачийн мемор гараг хүртэл түр байлаа. Баярлалаа. Дандаа болохоор видео үзчихээрэй та. Баярлалаа. За.